За энэ түмэнд тусдаа түргэн шуурхай баг нар чинь лавлах нь хэдлээ. 12 22 шүү дээ. Сайн байна уу? Та түмэнд тустай түргэн шуурхай банкны лавлах утсанд холбогдлоо. Та цагийн хуваарийн мэдээлэл авах бол нэгийг, салбарын байршлын мэдээлэл авах бол хоёрыг, интернет банкны нууц үгээ. Оо, энэ ч одоо яас төвөгтэй юм бэ? За, оператортой холбогдох нийт дээр тэгэл. Тэр дээр эдэн шүү дээ. Та дахин сонсох товчийг дарлаа. Та цагийн хуваарийн мэдээлэл авах бол нэгийг. Оо, дуустал нь сонсгол. Хоёрыг. Интернет банкны нууц үгээ сэргээх бол гурвыг. Хэсэг хугацааны дараа. Та хадгаламжийн данс нээх бол 144, харилцагчийн данс нээх бол 145. Хэрвээ хадгаламж Энэ ямар солиотой юм бэ? Нээвэл Оператортой холбогдох хэдээр юм бэ? А аль эсвэл хоёуланг нь нээхгүй бол 147. Дахиад хэсэг хугацааны дараа. Та интернет банкны аппликейшны өнгөө солих бол 362, цайны цагаар бидэнтэй хамт хоол идэх бол 363. Манай аппликейшнээс гарч үлгэрийн цаг солих бол Би оператортой холбогдмоор байна хөөе. Дахиад хэсэг хугацааны дараа. Та ерөнхийлөгчийн хэлсэн үгийг сонсох бол 823. Та алсад суугаа ээж дүүг сонсохыг хүсвэл 824. Дугуй засварын хаяг байршлын талаар мэдээлэл авахыг хүсвэл Чи анхныхаа болцоон дээр ингээ утсаар ярих чинь хөдөлөх юм шүү. Үйлчлэгчид хандах бол 826. Та Ингэхгүй байсан бол юу яах гэж намайг болзъё гэж дуудсан юм? Чи түр байж л энд чамаас чухал юм байгаа дээр цаг авахар Чи бол 828. Та архинаас гаргах эмчилгээнд хамрагдах бол 829. Өө, Та өөрт ойрхон секс шопын мэдээлэл авах бол 830 дээр дарна уу. Хэдэн цагийн дараа. Та хүний нууц болон мөн чанарын тухай лекц сонсох бол 2449. Та оператортой холбогдох бол 2450 руу залгана уу? 2450. Байна уу? Байна, сайн байна уу? Та лавлах ажилтан Сарнайтай холбогдлоо. Танд юугаар туслах вэ? За ашгүй дээ. Ямар удаа? За хөөе. Би ингэж байгаа юм хөөе. Юу нөө би өөрөө Байна уу? Байна уу? Би нөө утас унтарчлаа штэ..